За баярлалаа. Ер нь бид нэр зээлийн хүүг бууруулах, стратеги батлах гэдэг энэ хууль тогтоомж гаргах гэж байна. Тогтоол. Энэ бол хүнээр бол яг эдийн засга бид нар имжлэхийн тулд ингэж байна. Хүнээр бол одоо хүнийг өвчлөхэд нэг юм эм өгөөд төр дарах гэж оролдож байгаа юм шиг үлдээ. Нэг Монгол уламжлалт анагаах ухаан бол үнцээр засагч хүний өвчнийг яг тэрэн шиг засах ёстой юм л ог нь бол зээлийн хүүг бол буруулахдаа тогтоол шийдвэр гараад би энэ буурчин гэж итгэхгүй байгаа. Энэ бол дотоодын нийт төлөвийн үйлдвэрлэл үндсэндээ үндэсний үйлдвэр Монгол улсад хөгжиж бид баялаг бүтээж иж мөнгө төгрөг өөртөө бий болгож иж зээлийн хүү буурна. Гэтэл бид нэр гаднаас бүх юм импортоор авч байгаа ихэнх юм аа. Ийм хэрэглэж байгаа юм болсон юм аа. Ковидийн үед харалда маска үйлдвэрлэж чадахгүй гаднаас гуйлггүй жин гаднаас экспортоор авч байгаа таа уу харж байгаа. Зөвхөн маск шүү дээ. Наа зах юм. Монгол улсад бас хоёрдугаар нь бол төр төсийн санхүү мөнхний бодлого бол буруу байдаг. Үндсэндээ 40% нь зах зээлийн нийт мөнгөн урс эргэлт 40% нь усын төсөв. 60% нь болохоор үндсэндээ тийм үйлдвэр байхгүй тийм худалдааны эргэлт өгөх юм салбарулчихсан. Тэгээд уул урхаа та тогтдог. Уул урхаа үн буурхад Монгол улс одоо өглөө атлал болно эдийн засаг. Яг л ийм байдал та. Энийг үнсээр нь бид засахгүйгээр явахгүй шүү дээ. Хоёрдугаар зээлийн хувь буруулах нэг шалтгаан бол гадны хөрөнгө оруулалт татах. Гадны банкыг оруулахын төлөө бид зайлшгүй яаралтай шийдвэр гаргах хэрэгтэй юм. Тэгэхгүй гадны бид урд нь өнгөрсөн парламент ярьсан. Тэгэхдээ банкны бүх төлөөлөл орж ирээд лобби хийгээд явуулахгүй байх юм. Энийг биерээ нүдээр харж илаа. Түүнээс гадна энэ зээлийн хүү бууруулахад банкнуудын дотоод өөрсдийнх нь зардлыг, үйл ажиллагааны зардлыг бууруулах ёстой. Исай эдийн засгийн банкны хороонд хэлсэн. Яагаад тэр цахим банк, интернет банкыг хүчтэй бид нар яаралтай хөгжүүлэх байгаа юм бэ? Энд дэр яагаад хугацаа алдаад байгаа юм бэ? Ийм банк гэж одоо 3 жилийн өмнөөс л одоо байгуулагдах гал юм хийгээл явж ирсэн энэ цахим банк. Гэл тэр уултрын шилхэ нар ч юм уу зөвшөөрлийг өгөхгүй юм гэж шин. Арга хадад дээш шүүхэд одоо өргөл гомдол өгсөн дээш шүүх Монгол банкнд үйл ажиллагааг нь эхлүүлэх хэрэгтэй гэсэн чиглэл өгсөн гэж байгаа юм. Хизээ та нар тэр цахим банкын эрхийг нөхөх юм. Яагаад энэ дэр хугацаа алдаад байгаа юм? Банкны үйл ажиллагааны энэ зардал нийт зардын 30-35% эзлэх гэж байгаа юм. Цахим банк ороод ирвэл магадгүй тал 2 17% ч юм уу 10% болох ийм боломжтой шүү дээ. Бид одоо дижитал ертөнцид амьдарч байна. Маш хурдстай энэ хөгжиж байна. Тиймдээ ч өнөөдөр улсын их хурл цахим бодлогын банк оролж байгуулагдсан юм шүү. Би Монгол банкныхаа асууя. Хизээ энэ интернет банкыг цахим банкыг эрхийг нөх юм бэ? Нэг биш. Хэдэн банкнд цаашаа авъя гэж шаардлага хангасан банкуд өгсөв. Би энийг хугацааг нь асууя. Энд дэр та нар удаад ах хэрэггүй байхгүй. Өмнө би бараг жилийн өмнө та бүхнээс асууж ирсэн. Бид нар танаа лавгсрын захирал бид нар дэлхийдээ хөл нийлүүлэн одоо банкны хөгжил алхаж байгаа. Бид хийж байгаа л гэсэн. Өнөөдөр хийгээгүй л шүү дээ. Тийм үстэ. Энд дэр хариулт өг. Та нар залуу хүмүүс вэ? Бас сэтгэлтэй түргэн шуурхаа бас ажиллах хэрэгтэй гэж хэлэх байна. За 18 цаг өнгөрсөн байна. За энэ асуудал дээр гишүүдээ үг хэл асуулт асууж үг хэлж дуустал цагаа сонгочихо. За цагаа сонглаа. За 82 дугаар микрофон дээр Монгол банкны тэргуүн дээр хэлж дүлгөө хариулъя. Боловчлон гүшин асуулт тавилъя. За түрүүн бас хэлсэнчлэн гадны банкыг оруулж ирэхэд бол одоо хөл эрх зүй орчин одоо нэг дөрвөн шаардлагатай байгаа. Монгол улсын зүгээс бид хүн босруулалтанд оролцож байгаа. Тэгээд бас түрүүн хэлсэнчлэн төрийн оролцоогүй хувийн эрүүл зөвхөн ирсэн шаардлага хангасан гадны банкуд оруулж ирэхэд төвөөл татгал зүйлгүй байгаа. Хамгийн гол одоо зорилго бол дотоодтой банкудаа өрсөлдөөс илүү гаднаас мөнгө татаж, гадны цэвэр мөнгө оруулж ирж, том мега төслүүдийг санхүүжүүлснээр Монголын эдийн засгийг өргөжтөн болов уу гэдэг
байсуурна санаж байгаа. За таны бас дөрөвнөсөн финтекийг хөгжүүлж одоо энэ зарлал болох бол одоо бид бүхний зорилт нь бас нэг дөрөвөнд орсон байгаа. За финтек бол одоо бас нэлээд хэдэн одоо зарлтуудыг нэмж оруулсан. За М банкны хувьд төв банкн дээр 2019 онд хүсэлтээ ирүүлээд холбогдох банкны тухай хууль банкны зөвшөөрлийн журмын дагуу энэ дээр одоо холбогд хариунуудын өгсөн гэж ойлгосон. А сүүлийн үеийн байдлаар бол дахиж хүсэлтэрч одоо би 5 сараас хойш томилгдсан байгаа. Энэ хугацаанд бол ямар нэгэн хүсэлт бол ирээгүй. Тэгээд дахин одоо журмын шаардлагуудыг дээр хангаад ороод ирэхэд бол Монголын зөвс татгал зүйлгүй болох лу гэж бодож байна. Барьсуур хэлмээр байна. За, Батманы бүгэн Батрдныг шин асуулт асууя.